зохицуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийж төслийг эцсийн хилцүүлэгт бүртгүүлэхээр эдийн засгийн байнгын хороон шилжүүлсэн. Тус байнгын хороон 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хилэлцлээ. Чуулганы нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан төслийн хавсралтын 1-5 банкны зээлийн бүтээгдэхүүнийг боловсронгуй болгож иргэдийн шууд орлогоор барьцаалсан бүтээгдэхүүнд өөрчлөлт оруулах гэсэн 6-р дэд заалт нэмэх 2-4 мөнгө хүлдэг хязгаарлах зорилгоор зээлийн хүүгийн хязгаарыг тогтоох гэсэн 4-р дэд заалт мөн нэмэх хавсралтын 2-1 заалтын банкны зээлийн 2-р захыг активийн удирдлагын үйл ажиллагааны үндсэндээр хөгжүүлэх зорилгоор активийн удирдлагын мэрэгсэн институцийн эрхцүү орчныг бүрдүүлэх гэсэн 3-р дэд заалтыг хасах зэрэг зарчмын зөрүүдэд сануудыг төсөлд нэг бүрчлэн тусгасан болно. Улсын хурлын дарганы зүгээс тогтоолын төслийн 2-р заалтын заалтыг гүйцээн боловсруулах шийдэл өгсөн дагуу уг асуудлыг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцлээ. Цардхлын улмаас эдийн засагт үүссэн уналтын мөчлөг хэр удаан үргэлжлэх нь тодорхойгүй. Эдийн засгийн өсөлт бууралтын хувийг бүрэн таамаглах боломжгүй энэ үед зээлийн хүүг жил тутамд 1 куб бууруулахаар тэгшитгэн тогтоох нь зохимжгүй тул төслийн заалтыг хэвээр үлдээх нь зүйтэй гэж үзсэн болно. Зээлийн хүүг бууруулах стратеги батлах тухай улсын хурлын тогтоолын төсөлд анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан сануудыг төсөлд тусган тогтоолын төслийг хууль зүйн техникийн талаас хянан үзэж нэр томьёо хил найруулахын засвар өөрчлөлтийг хийсэн төслийг таа бүхэн тараасан. Улсын хурлын эрх мөшүүдээ зээлийн хүүг бууруулах стратеги батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаар эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хилцэн тогтоолын төслийг баталж өгөхийг таа бүхнээс хүсье.